Байцгаана уу, нууцлаг хүүхдүүд байна. Манай өнөөдрийн бичлэгээр манай захирал болон эдийг туслах хүчгүй бичлэг болж байна. За, одоо танилцуул, яагаад ирээгүй вэ? Хоёр нь ирж амжаагүй. Хоёр нь ирэх боломжгүй болоод тэгээ манай Заки гэртээ ажилтай болоод тэгээд гэр лүүгээ яваад гэсэн. За, тийм одоо болохоор бид гурав энэ бичлэгээ хийлгэж байна. За, одоо хэдүүлээ хичээлийн сэдвийг юу аа заяа бичлэгийнхаа сэдвийг Гэнг зулаг тагч. Би ингээд өөрөө ганцаархнаа ингээд сэдвээ хэлээд нэг хүнд юу ах байхгүй. Тийм болохоор би одоо тийшээ явж юу за одоо та хоёр 1 2 3 шүх гэх тэгээрэй заяа. За, 1 2 3 шүх. За, одоо би бичлэгнийхаа сэдвийг хэлж байна. За, юу вэ гэвэл би Аач пранклж байгаа. Хөтлөгчөө пранклна гэсэн.